За сайн байцгаана уу? Намайг Скватрин Цэцэг гэдэг. Скватер дүүргийн 2 дугаар хороонд амьдардаг. Мөнхөө өгшин энэ өөрөө өөрийгөө эрилжүүлэх сайн яргийн төвд ирж би лекцэнцэн суугаад маш олон зүйлийг сурч мэдлээ. Хүн гэдэг амьтан бол амьдралдаа заавал эрүүл мэндэд суралцах ёстой. Суралцсанаараа тухайн хүн одоо эрүүлжиж урт удаан наслах боломжтой гэдгийг эндээс мэдэрлээ. Би энэ хичээл ирэхээс өмнө бол өөрт их зовиртой байсан. Толгоо өвддөг, даралт ихтэй, нүдний хараам уу, тэгээ бөөр өвддөг. За тэгэл ер нь тоолох юм бол их л олон юм өвдөндөө. Тэгээд ийм байсан юм аа. Тэгээд энэ мөнхөө өгшин жороор бүтээгдсэн силентэ шидэд мөг төгс хоол энэ хоёр хоолыг идснээр надад маш их өөрчлөлтүүд гарсан. Жишээлх юм бол одоо би яг энэ багшийн төгс хоолыг 15 хоног эрчимтэй хэрэглэснээр өнөөдөр одоо ийм өөрийнхөө хүссэн хэмжээнд боيو одоо ийм сайхан туранхай болч чадсандаа маш их баяртай байна. 15 хоног хэрэглэхэд би 5 кг турсан. Тэгэхээр энийг хэрэглэхдээ бодоод би өдрийн 3-аар хэрэглэсэн төгс хоолыг өглөө өдөр орой. Тэгээд энийг хэрэглэхийн засараар дундуур нь жимс, тэгээд ногоо, өгөрцөй, помидор, бөөрөнгөний ногоон байцаг голдоо идчихсэн. Тэгээд энэ эмчилгээний үр дүнд мөн давхар силентэ шидэд мөгийг өглөө өлөн дээрээ өглөөний хийг нуугаад унтахынхаа өмнөхөн оройн силентэ шидэд мөгөө хэрэглэсэн. Үүний дараа надад ямар өөрчлөлтүүд гарсан гэхээр би 5 кг турсан байна. Дээрээс нь одоо миний толгойн өвдөлт байхгүй болсон, даралт тогтуржсэн. Тэгээд өөр босод одоо юу гэдэг нь те одоо зовирлаад байдаг өвчнүүд манд байхгүй болсон. Ерөнхийдөө би маш сайхан хөнгөн болж эхэлсэн. Тэгээд хүмүүсээ одоо над шиг одоо ийм өвчтэй байгаад өвчнөөсөө салья, бас ямар нэгэн эдийн засгийн айхтар хүндрэлгүйгээр энэ байдлаас гарья гэх юм бол та бүхэн мөнхөө өгшин өөрөө өөрийгөө эрилжүүлэх сайн энергийн төвд ирснээр над шиг ийм одоо өөрийнхөө байх ёстой жин дээр очиж магадгүй цаашид хизээж таргалахгүй байх юм боломжийг эндээс олж аваарэ. Хүмүүсээ төгс хоолоо силентэ шидэд мөгөө хэрэглээрэ. За би энэ мөнхөө өгшин лекцэнд маш олон сууж байгаа. Энд сууж явах хугацаанд юу сурсан гэхээр одоо зөв хооллолт болоод бие эрхтний тамирын дасгалуудыг багш хийхийг зөвлөдөг. Эдгээрийг одоо суралцаад өнөөдөр миний биед маш их олон сайн сайн өөрчлөлтүүд гарсан. Үүн дотор бас нэгийг хэлэхэд бол олон хэмэгтэйчүүдэд тохиолддог энэ бас надад байдаг байхгүй юу? Энэ нь бол нөгөө хүнд юм өргөх, хүчтэй ханиалгах, өсрөх, гүөх энэ үед бол одоо шээсээ бэрч чадахгүй гоожтдаг ийм асуудал надад байсан. За тэгээд би энэ биеэр хитний тамирын дасгалыг хийснээр өнөөдөр би энэ өвчнөөсөө салсандаа маш их баяртай байна. Тэгээд эндээс салхад одоо гол шалтгаанууд нь юу гэхээр одоо ганц тамирын дасгал юм уу те? Одоо зөв хоолтоосоо гадна энэ хичээлд ирснээр энэ олон хүмүүсийн энергийг хүртэх айгүй олон талын зүйлс болж байгаа хгүй. Тэгэхээр хүмүүсийн хичээлтэн зайшгүй суугаарай. Хичээл сууснаар багшийн зөвлөгөөнүүдийг сайн аваарай. Дээрээс нь тэр ном байгаа номыг нь сайн үзэж танилцаарай. Хичээлүүдийг нь уншаарай. Тэгээд одоо багшийн жороор хийгдсэн силентэ шидэд мөг төгс хоол гэдэг энэ бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд би багшийн энэ бүх зөвлөгөөг дагсан, зөв хоолтой, зөв болгосон. Тэгээд энэ хоолыг хэрэглэснээр өнөөдөр би энэ өвчнөөсөө салж чадсан. Тэгээд энэ хичээлүүдээр ирсэн хүмүүс дээр янз бүрийн өөрчлөлтүүд гарч байгаа л да. Одоо шилхэмс саяын өвчтөд холбогдож хэлэх юм бол нэг эмэгтэй болоод одоо бүр би бол даамс хэрэглэдэг байсан. Тэр эмэгтэй даамс гэж бүр памперс хэрэглэдэг байсан. Тэр эмэгтэй өнөөдөр тэр памперс хэрэглэдэг явдлаасаа гарсан. Ийм одоо олон тохиолдлууд байна. Тэрний нэг нь одоо бас над дээр ийм өөрчлөлтүүд гарч байгаа би маш их баяртай байна. Тэгэхээр хүмүүсээ мөнхөө өгшихийн хичээлд хүрэлцэн ирээд өөрөө өөрсдийгөө өөрөө өөрийгөө эрүүлжүүлэх сайн энергийн төвийг зориод над шиг бүгдээрээ эрүүл болоорой гэж та бүхэндээ хүсэж байна. Намайг Васан Сүрэн гэдэг. Би Баянгол дүүргээс явж байгаа. Ирээд 28 хоног юм. Тэгээд 28 хоногт би их сайхан болсон. Би маш их хавантай. Тэгээд сэтгэх нь явж чадахгүй тийм байсан. Тэгээ хөл мөл мөн сайхан болоод яваад одоо нэг хэд хоног бас хөдөө явах санаатай учраас тэгээд би сайхан болсондоо маш их баяртай байна. Өшөө сайн явмаар юм байна. Дасгалыг сайн хиймээр юм байна. Тэгээд одоо би бас бүтээгдэхүүн авч юу авч уусан. Тэгээд тэр маань ч гэсэн тий
хоол юу хоёо авчирсан, мөөг хоёр. За тэр ч гэсэн надад бас сайхан байна. Тэгээд би эрүүл сар бол ийм сайхан хам амтай байсан. Одоо ийм сайхан болсон та маш их баяртай байна. Та нөхд ч гэсэн одоо явцгааж эрүүл сар сайхан болоорэ гэж хүсье. Хөл бол өвдөлгүй хавандаа байсан. Би жоохон цусны талын юм таахгүй юу? Би өөртөө чинь ярьжсэн шүү дээ, дарамцоотны талын юм та. Тэгэд би биднес болон уугаад маш их үед таахгүй хавантай 10 хэдэн хил нэгцэн л дээ. Тэгээ тэрнээсээ хойш би хавантай байхдаа энд ирж цус. Тэгээ одоо хам мун сайхан арилсан. Одоо тий 8 9 хил хасагдсан мэл. 8 9 хил. Тий. Тэг. Би 97 хилтэй байсан. Тэгээ одоо би анх хийжсэн нь одоо би нарийнхан болсон байх хэвчтэй. Энд нэг хараад мэдчихэж байгаа байдгүй. Одоо би яг хөө 89 90 хавцал. Аа. Тий. Тий. Тэгээд их сайхан байна. Цэцгэл санаа өндөр байна. Тэгээд би нэг хоног хөдөө явах гэж байгаа. Тэгээд 10 хоног явж ирээд дахиад сууна. Та нөхдийг эрүүл сар сайхан энэ юунд сууж сайхан би энэ сайхан сайн сайхан болоосай гэж хүсэн ирээё. Сайн байна уу? Би Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэгт амьдардаг мөнгөн зэл гэж хүм байна. Би өөрөө өөрийгөө эрүүлжүүлэх сайн энергийн төвийг анх 6 сарын өмнө сонсож явж эхэлсэн байхгүй юу? Тухайн үед манай эгч маань намайг дагуулж лифтэнд нь суугаач ээ, чинь тарга юм чинь бас залуу хүн байна те. Турах ёстой тийм учраас чи энэ лифтэнд нь суугаач ээ, ирээч шээ гэж эхэлсэн. Тэ хамт лифтэнд нь сууж эхэлсэн. Хэд хэдэн удаа лифтэнд нь суугаад зөндөө юм сурч авсаахгүй миний мэдхгүй те. Үнэхээр гой гой хичээл ард юм бэлээ. Тэр бүхнийг бодоод ахаар нэрэж би нэрэл тарган байж болохгүй юм байна. Хүн ер нь өөрөө өөрийгөө хайрлаж тий өөрөө өөрийгөө эрүүл байх ёстой юм байна гэсэн тийм арга ухааныг мэдэж авсан. Би өөрөө бол сууга ажилтай нилийн жинтэй тий нилийн тарган хүн байсан л да би тарган байжгаад тийм хурдан торно гэж юу аах вэ? За зөөч гэсэн очий гэж утсан. Тэгээд би тухайн чинь 63 байноу 64 хилтэйсэн нилийн өөрөө намхан штэ. Тэгэхэд нилийн тарган байсан таргалтай тэгээ дараа таргалтаас болоод аюу овортой те овор ихтэй бас царай зүс гондуу юм ер нь аюух давс хэргэлдэг хүн байсан махан төрлийн юм аш их хийдэг байсан. Тийм учраас таргалт маш их хурд эрчимтэй явагддаг байсан байхгүй. Тухайн тэгээд одоо нэгэн таргалц юм чинь торн хичгэд баг юу аах вэ гэж би бодож байсан. Тэгээ лектэнд нь суугаад багш эхлээд би нөгөө мөөг нь сэргэлжсэн байхгүй юу? Төгс хоол юм биш. Мөөг нь хэрглэж үтсэнд би ажил маань миний ажил маань сууга ажил байсан. Дандаа өдөр бол ингээд суугаал тий. Сууга ажил байсан болохоор би амар нөгөө нэг их тостой их маш их нөгөө гадуур хоол хийдээс байхгүй юу? Нөгөө өдрийн цай. Тэгээ орой бүр орой гэртээ ирээл бас гэртээ тий. Өөх тостой, давстай нөгөө л амар хоол иддэг гэсэн. Тэгээд ахаар бүр ингээд харгалцсан байсан. Тэгээд мөөгөө бол би өглөө орой гэж хоёр уудаг байсан байхгүй. Тэгээл харин тэгсэн чинь харин нилийн юм би мань хөнгөрөөл яваал гэсэн байхгүй. Тэгэл би энэ их зүгээр юм төгс хоолын нэрээ авч хэрэглүүл яас ингэж утсан. Тэгээд төгс хоолыг нь болохоор курсээр нь ус байхгүй. Өдрийн 3-аар ингээ уугаа тэгэл ер нь бол махын төрөл юм нэг хийхгүй бас нэрээ юм мөнгөөр авч байгаа болохоор бас хүн чи бас нэрээ яг ингээл өмчээр хоолсон байхгүй. Тэгээл нэг дулаа ороод ихрэлсэн би чинь нэмгэн нотон хувц өмсөн. Аа нэмгэн нотон чааша нилээ нэмгэн хувц өмсгөр айгуу торонхоо харагдахгүй юу. Тэгэл манай их чиндэр хүү чи нэр ямар торонхоо олоо гэж хэлсэн. Тэгэл би амир гой сандал тэгэл аяндаа ингээл ус маань ч айгуу хүн уналтайсэн өмс маань тэгэл ингээл айгуу хэцүүсэн маань. Тэгээ нүүр ам дээр юм гард гэсэн нуруун дээр юм гард гэсэн бөөр маань үддэгсэн. Нэ тэр бүгд ингээл аяндаа л ингээл тэр нөгөө нэг төгс хоол тий цэлентэй мөөг тэр тэдний хэрэглэний ач гав яагаар би энэ бүдгийг авч арчиж хайсан. Одоо л би эв эрүүл үнэхээр сэтгэл хангалуун байна. Би хүссэн хувцас өмсөж байна тий үсээ гой алгаж чадж байна. Нүрээ гойс гой бодож чадж байна. Тийм байна да. Аажмажэр өөр мэдгүй. Тэгэл хой ойрын хүмүүс маань тий чи ямар
тавраад байна уу тий ямар нүүр царайч ямар гоо гэрэлтэй байна гэл тэгдэг байсан. Тэгэл би энэ нэр үнэхээр гайхамшигтай юм байна. Би бас миний нүүрэн дээр их юм гардаг байсан юм. Миний ганц проблем нь бол нүүрэн дээр их юм гардаг, төс маань их ундаг. Тэгээд би нэг хоолнуудыг бол тоол мөөг хоёроо зэрэг хэрглэж эхэлсэн. Тэгээд миний ус маань унхаа болсон, усгүй гэлцдэг, хурдан ургадаг болсон. Тэгээд одоо миний царай тий гэрэлтэй байдаг болсон. Байн одоо инэмсэглэж явдаг болсон. Тийм учраас та бүхэн одоо турхийг хүсэж байгаа тий. Үнэхээр ямар нэгэн бие чинь болохгүй байгаа, болохгүй бүтгүй байгаа тий. Тэг өвчин зовлонго ангижруулахыг хүсвэл та энэ лектэнд нэг удаа ирээ суугаад үз. Их зүв зүйтэй юм байгаа шүү. Тийм учраас та бүхэн энийг бас зориод хурж ирч тий. Яах вэ? Таалагдахгүй байх бах гэж бодох байх л да. Тэгээ нэг удаа та лектэнд нэрээс суучих айгүй зүгээр юм билэ. Тэгээ бас яг над шиг бас ингээд нэг өдөр тийс ярьслаг өгнө ах гэж би бодож байна. За намайг Нанин Цэцэг гэдэг би болохоор Сквадр дүүргийн 2 дугаар хорооны иргэн байна. За би анх энэ өөрөө өөрийгөө эргүүлжүүлэх төвийн талаар болохоор нэг ихчээсээ танилцчээсээ сонсчээсэн. Тэр ихч маань болохоор энэ нэгдүгээр клиник юм удаа итайх юм явж байна. Хүмүүс их очиж байна. Гэхээр нь бас өвчнөөсөө салж байна гэхээр нь би тухайн үед болохоор айгүйх тийм тарган одоо нэгсэндээ хүүхдээ төрүүлчээд тэгээд хууч өвч маань сэдрээ дээрэс нь одоо 67 хилтэй нилээн тарган хүмүүс намайг чи хараад гүжиж дахиад төрөх гэж байгаа мó гэж бүр хүртэл асуудаг. Тийм нилээн тарган байсан л да. Тэгээ би тарганаасаа болсон уу бас бөөрнөөс болсон уу юм юмнаас л болсон бах. Би чи нил юу бие маань өвдөд. Даралт маань өндөр болоод. Тэгээ баг хэвтрийн дэглэм баг сахиад аль болох нэг айтайхан байчих гээл гэртээ хөтөөсөн. Тэгээ энэ талаар сонсон гутаа би бошуухан гүйж очиад энэ мөнхөө эмчийн энэ клиник энэ хичээл нь суусан. Тэгээ энэ хичээл сууснаар болохоор энэ маш их юм ойлгож авсан л да. Юу вэ гэвэл хүн чинь ер нь хоолоор л ер нь өвчнгөө өөртөө авдаг юм байна штэ. Тэгээд энэ хоол нь юу вэ гэхээр зөв хоол хүн ер нь урт насалж удаан урт насалт юм байна. Тэгээд энэ зөв хоолтын талаар би сонсож аваад бас давхар одоо нилээн өвчин хувцтай бид нар шиг юм хүмүүс бол бас тийм сэлэнтэй мөнгө гэж байдаг юм байна. А тэрнийг болохоор бас өглөө оройд идчихгээд а өдөртөө болохоор хоолныхоо оронд энэ хоолыг энэ төгс хоол гэж хоол гэдэг юм байлээ. Тэгээ энэ хоолыг бас идэх юм бол бас би ирүүлждэгэ гэж сонсоод. Тэгээ би чи яах вэ өвчтэй хүн чинь юуроосоо юу сайн гэн тэрнийг л идэх гэж зүтгэн. Тэгээ би юуроосоо эргэлзээгүй. Хүн ер нь хоолоор л яд гэж энийг бол ой танд сайн ойлгож авсан л да. Тэгээд би энэ хоолыг шууд худалдаж аваад тухайн үедээ тэгээ бас мөнхөө эмчтэй аминчилж ярилцаа. Тэгээд номын аваа, дээрэс нь бас юу одоо энэ бясалгал явагддаг, бясалгал сонсох ёстой гэд зөндөө юм ярилцаа. Тэгээд би бүгднгийн шууд тухайн үедээ худалдаж аваад ерөөсөө гэртээ өглөөдөө сэлэнтэй мөгийн идэл тэгэл тэр тухайн эмчийнхээ зөвлснөр төгс хоол ээзэн. Тэгээ энэ төгс хоолны давуу тал их байна л да. Юу гэхээр одоо бид нар болохоор ингээ хоолндоо юу эмчилгээгээд маш их мөнгө зардаг. Ерөөсөө одоо ингээл нэг юм тариа авахт одоо жишээлх юм бол би тань шийж юм уу ямар нэгэн сүлжээгээр ер нь би юм уудаггүй хүн биш хангалттай уудаг хүн байсан ян зүрийн үнтэй таньшигаар явна тэгэр чин имээ аавн дээрэс нь бас хоол аавн хоолоо авахтаа болохоор ямар хоол авах вэ гэдэг нь бас асуудал. Тэгээ тухайн үедээ би мөнхөө эмчийн талаар сонсоогүй байхта эрүүл хооллох гэж нөгөө өвчтэй хүн чинь эрүүл хооллох гэж их үзэн л дээ. Тэгэл надад чинь нөгөө илчлэг өндөртэй хоньны мах наанцан таарахгүй. Тэгэнгүүт би энэ ойрхон далайн ээжээс очиод нөгөө нэг хүнснийхээ материалыг авна. Аль болох нөгөө эрүүл хооллно гэл нөгөө үнд нөгөө өвс ногоо те нөгөө одоо хамгийн л одоо сайн гисэн ногоонуудыг чинь аавна. Тэгэнгүүт л нөгөө хоолны чинь үнэн махны үнтэйгээ яг айлах үнтэй болоо явчиж байгаа байхгүй юу? Махнаасаа хитрэн дээрэс нь одоо ингээл би нэг үн өөрөөл хоол авлаа гэтэл баг хидвээ нэг 20-30 мянган төгрөгөөр үлгөө нэг хитгэн өдрийн ногоо цагаагаа авчиж байгаа байхгүй юу? За тэр маань тэгээ заримдаа бас нөгөө аюугаа олон янзын юм чинь бид нөгөө тохиромжтой тун болж өгөхгүй.
Тэгээ би дахиад нөгөө даргал маань хөдлөн. Тэгэнгүүт би дахиад нийтээс уншчихлаа юм л та. Тэгэхээр нөгөө нэг мөөг зөөгч нь заримдаа бас нөгөө хитрхи хитээр бас даралт хөдлөгдөг юм байна. Тэгэл нөгөө нэгтэй ухаал янз бүр болол урд нь дандаа тийм асуудалтай явж исэн болохоор энэ мөнхөө эмчийн хоолыг сонсоол ерөөсөө зүг гэдэг нь шууд ойлгоо. Тэгээ би энэ хоолыг чинь маш идэвхтэйгээр идсэн. За өглөө мөөгөө идлээ. Өглөө тэр мөөгч нөхс өглөөний оройных гэж байна. Өглөө мөөгөө идлээ. Тэгээ ер нь өвчтэй хүн, өвдсөн хүн гэдэг чинь ерөөсөө аяйгүй үнэнчээр хоолдог байхгүй юу? А ер нь бол одоо эрүүл сарул хүмүүс бол ерөөс ойш байхгүй. Ер нь өвдсөн зовсон талаар ерөөс ойш байхгүй. За аа нэг тиймэрхүү хоол идэв юм аа за гин. А манюсыг болохоор эрүүлж ий одоо гэж зүтгэж байгаа хүмүүс бол юу сайн гэн тэрнийг л аав. Тэгээ би энэ хоол нь аюу хямдхан. Тэгсэн мөрчлөө илүү дутуу юм биш. Тэгсэн мөрчлөө таны биеийг эрүүлжүүлнэ. Энэ үг надад маш их таалагдж байгаа байхгүй юу? Тэгсэн мөрчлөө те багыл үнгүүтэй ажилхан байгаа байхгүй юу? Энэ хоол чинь. Тэгээд баг нэг тав хоолны өнөр өдрийнхөө турш эрүүл хоол авчихна. Тэгээ эрүүлж чинь. Тэгээ би энийг бол ерөөсө тууштай идсэн. Тэгээ юрд их удаагүй. Энд чинь би эхэндээ аваад жоохон завсралсан юм аа. Тэгснээ сүулдэ өөрөө дахиж янз бүрийн юм тан ууж яснаа. Ерөөсөө энэ хоолгоо идийгээд дахиад шууд энэ хоолгоо идэж эхэлсэн байхгүй. Тэгээд энэ хоолгоо идэхдээ би чинь нөгөө нэг хөхүүл юм чинь тарагтай идсэн. Бас сүү оруулдаг юм билэ. Айгуу тийм сүү бол сүүтэй болох юм билэ. Тэгээд тарагтай идээд тарагтай идэх ч бас ер нь дангаар нь идвэл хоол зөв хоолд болно гэд ерөөсөө энийг би юутэй ч ойлгохгүй зүгээр нөгөө нэг эмчигээ зааварснаар тэр буцалсан ус нөө бүлээс гсэн буцалсан устай 200 грамм устай зүгээр найруулаад хутгаал усан эхэндээ ер нь эхний нэг ганц хоёр өдөр л дөө ер нь жоох нөгөө бид нар чи амтлаг юм дасцсан хүмүүс чинь нэг тийм санагдна л да нэг чихрэггүй чимшиг те мэдээж эрүүл юм эслэг өндөртэй эрүүл юм гэдэг чинь мэдээж та бүр нэг маруучин шиг ч юм уу алим шиг байхгүй ойлгомжтэй. Тэгээд энийг чинь идээд одоо бол үнэхээр та нар намайг харж байгаа хэрэг 67-тэй олчихсан хүн ингээ 57-тэй. Би яг тухайн үедээ би нэг хүн болгоно намайг гайхт өгсөн байхгүй. Чи ч одоо дахиад жирэмсэн юм уу гэ. Тэгээ би чи хүнээс санаа зовоод ичээд өөрийгөө бол ингээ жигэнж байгаа юм л да. Яг 67. Тэгэхдээ би амьдралдаа ерөөсөө 61-2-оос дээшээ болж үзээгүйсэн байхгүй. Тэгээд 67-тэй болоод тэгсэн ч хүн чинь нөгөө заа хөхүүл юм чи яад гээ тоохгүй яваад гэсэн. Тэгээ эцэстээ нөгөө нэг өвчин хуучинтай жоохон за миний яг үндэд бөөрний даралт байсан юм байлээ л те. Тэгээд өвчин хуучинтай жоохон баригдаад ингээд нэг эрэнгүүтээ нөгөө би ч нэг заавал жингээ хасыг нэг тэмүүлээгүй л те. Ерөөсөө сайхан даралтгүй сайхан эрүүл олох гэсэн чинь давхар жингээ хассан байхгүй юу? Одоо миний жин яг 57 болсон. Гэхдээ би нэг амар сүртэй. Яг миний хүүхд нь хөгч байгаа болохоор нөгөө бас жин хасгад тусалдаг гэж магадгүй л дээ. Би амар тийх хүчлээ л яг өдрийн 3, өдрийн 2 гэж идээгөө. Өглөө идчихээл өдөржингөө хүссэн хоол ундаа идчихээл тэгээ орой заримдаа нөгөө төгс хоол идэн. А заримдаа нөгөө өдрийнхөө хоолыг жоох ихтүүлсэн бол нэг сүрхэд гэж орой хоол иддэггүй. Оройхоо төгс хоолыг идэхгүй. Тэгэл ер нь тиймэрхүү нарма нэг тиймэрхүүл явж исэн. Тэгээ өнөөдөр болохоор яг миний даралт маань бас хэвэн болчихлоо. Бас жим маань хангалттай сайн болсон. Одоо бол би өөрийгөө нарма хэвэн жинтэй л гэж бодож байна. Одоо энэ миний даралт өндөр байгаагийн шалтгаан бол ерөөсөө л удмын гаралтай. Одоо манай ижи чинь ээж маань одоо бас өндөр даралтай. Хөрхи тэгэл даралтнаасаа болоод бас цус харж исэн. Тэгээ ер нь манай ижигийн ижийн бас даралт өндөртэй их юм. Одоо манай ижигийн их ч даралт өндөртэй. Ерөөс энэ удмын гаралтай. Энэ удмын гаралтай өвчин гэдэг бол үнэхээр аюултай юм байлээ. Яг удамшаал ирдэг юм байлээ. Би ч одоо дөнгөж 37-тэй залуу хөхөд одоо даралттэй гэж ярил настай хүмүүсийн л өвчин гэж одоо ойлгодог манай монголчууд. Бүгдээр гайхна. Одоо чи даралттай даралт яриад гээд бүгдээрээ намайг баг энэ өвчин талаар ярихаас ичмээр болож яг үндэ энэ удмын даралчинд яг л удамшаал хүрээд ирдэг юм билээ. Тэгээд энэ маань болохоор ерөөсөө нөгөө би болохоор бөөр нөгөө хүйтэн нотн давраасаа даарснаас бол бөөр өвцөн. Тэгэнгүүт л нөгөө бөөрнөөсөө болоод нөгөө удмын даралт маань ингээл нөгөө нөлөөлөл ингээд даралтай болчтой юм байна л да. Тэгээд энэ даралтыг буулгахын тулд чинь
би ч нөгөө нэг ижи мижигэ хараад цус харуулсан хүмүүсийн хараад айж байгаа те айгаад тэгээ би энийг эмчлэхийн тулд их явдаг байсан л явж байгаа юм л да. Тэгээд энэ таншигийн имийг одоо сангаад гэдэг хаад нэр тэр имийг болохоор би үнтэй лээ үнэхээр нэг хайрцаг юм л 35,000 ердөө 30 ширхэг те. Тэгээд энэ имэнд бас олдохгүй тасарсан гэж байгаа байхгүй. Тэгээ бид тэр таншиг хичээс гоож байгаа юм. Уу та надад олоод өгөөлдөө дөрвөн хайрцгийг. Уу хідэн хайрцгийг гэсэн чи. Надаа нэг дөрвөн хайрцаг арэ гэж хичнэ олоо. Стэ чам зориулаад олсоо. Энийг уу гэж. Тэгээ би чи ямар их баярлаж байгаа. За ерөөсө энийг уугаал сайхан нам болох юм байна. Тэр чин дотроо бас цус тэлэн мэлэн судас тэлнэ гэл айгүй сайн рекламж байгаа байхгүй. Гэтэ яг үндэ надад нөлөөлөөг юм уу мэдхгүй ямар ч хэлсэн мий даралт буугаагүй. Яг энэ бол үнэн. Үнэхээр даралт маань хэвээрээ л байгаа гэсэн. Ерөөсө би тэр үнэтэй имийг авсан мөртлөө огт даралт маань буугаагүй. Би ерөөсө туры бари энтер гэж бодоагүй. Гэтэ би өнөөдөр 10 хил чин хассан. Гэтэ би за нэг 2-3 сарын хугацаанд бол хассан байх гэж бодож байна. Би яг тухайн үед нөгөө өвдөж зовж байсан болохоор нэг тэт яг хідэн хоногт би өдрийн хідэн хил хасч өнтер гэж би нарийн химжиж байгаагүй л те. Гэтэ энийг бол ер нь туры гэсэн хүн бол ер нь юм сарын дотор бол ер нь хангалттай нэг 5-6 хилийг бол хасчдаг гэж би сонсч байсан. Гэтэ би 2-3 сарын дотор бол би хангалттай хасаж чадсан. Гэтэ энэ бол миний хувьд бол жин хасгал үндэ асуудал биш юм бэ нэлээ. Гэтэ би жин хасыг гээгүй би ерөөсө өвчнөөсөө салъя л гэж утсан. Тэгээ би өнөөдөр үнэхээр сэтгэл хангалуун байна.